За дараагийн ихтгэл болохоор би дизайн спринт гэж одоо ямар юм нэгдэх талаар ярих гэж байгаа. За бид нар нүг сайн хин төмрөө за тэгээд утгаас ихтгэлтэй явах юм. Манай хин Эрка битгээд 16 онд энэ дизайн спринт гэдэг юм болж байгаа. Ингээд тэрний сош прокрафтаас үргэлжлүүлж авч байгаа гэх юм. Ингээд бүгд л ингээд одоо дизайн спринтийг нэлээд түгээмэл бас ингээд хэрэгэлдэг болцсон байна. Тэгээд энэ тал дээр л амар баяртай байна. Тэгээд одоо би зүгээр маш товчхон би одоо дизайн спринтийг хичээл орохгүй ихтэй ингээд зүгээр л танилцуулна да. Тэгээд бас юу чухал байх мохол вэ гэдэг юмнууд ярина. За. Тий, хутлаа гадны юм дөрөө хад. За, гадны юм гэснээс эн чинь гадны юм. Гэхдээ одоо нэг Америкийн Google Ventures гэдэг компанид ажилладаг Jake Knapp гэдэг хүн одоо түгээж ингээд дизайн спринтийг инвент хийсэн байгаа даа. Тэгээд энийг одоо нөгөө нэг хамгийн том giant-уд Google байна уу, Facebook байна уу, тэднэрт одоо Slack энэ төр чинь бүр дизайн спринтээс төрж гарсан стартап гэж ярьдаг. Тэгээд тэднэр ингээд дотооддоо бүр багийн culture болтлоо ашигласан тийм зүйл байгаа даа. Тэгэнгүүт бид нэр угаасаа одоо ингээд Монголд байгаа гарууд араас know-how-гийн сураад бүр авахын аваад гихэн гээгээд хөгжүүлж чадвал тэр үсттэй тий. Тэрс шийдлээ гадны юм гэж байхгүй зүгээр. За тэрч. За дизайн спринтээс өмнө бид нарт юу болдгоо гэхэлэр ингээд нэг ихэвчлэн ганцаараа UX UI дизайнерууд ингээд байдаг болвол одоо ганцаараа ажиллах тохиолдол их гардаг штэ тий. Тэгэхэд гардаг гэсэн тэгэнгүүт ганцаараа ажиллангууд нэг байнгын юу өөрөө ганцаараа л UX гэдэг бүтэн амар тийм том юм аа бүгдийг нь өөрөө ганцаараа бодож байгаа захиралтай очиж үзүүлнэ, захиалагчтай очиж үзүүлнэ, батлуулна гэдэг ингээд нааш цааш боо юм болдог. Нэг тийм хөвлөр байна. А эсвэл багаар ажиллах гингуут нэг юм дуустдаггүй хурал брейнсторм болчихдог. Бүр ингээд never endless. Тэгээ тэрэн дээр юу болдог вэ гэхээр ингээд улаан болгоё, ногоон болгоё. Энэ зэсийг энд нь байрлуулъя. Эсвэл чаттай бай. Миний санаа бол гэдэг энэ төргээд амар юм болт те. Тэнгүүд яг нэг хүний санааг нь сонсож байгаад би өөрөө ярих гэсэн санаагаа мартаад тиймэрхүү юм их болдог байсан байгаа. За тэгээд бас нэг үг тий. Монголын хэрэглэгчид наатай чи ойлгохгүй. Энэ нь амар тэр нь хэцүү энэ төргээл. Нэг хэрэглэгчээ өөр амар мэддэг гэж боддог хүмүүс үүдэг те. Ингээд Монголын хэрэглэгч ингээд. Гэхдээ та яаж мэдэж байгаа ингээд асуугач. Би чинь бас нэг хэрэглэгч те. Нэг тийм үг яваад. Тэгээд ингээд маргаан яваад брейнсторм үгүй эд гэхдээ ингүүл амар ингүүл хэцүү тийгэд бла бла гэл. Тэмүүс үлдэ энийг шууд хосчил даа. Гадны нэг тийм ижил төстэй үвэ бап мап болж байгаа шууд тэр шийдлийг хосчил даа гэдэг. За тэгээд ийм юм болоод ингээд энэ нь бүр ингээд нөө нэг одоо юу гэдэг лээ. Nightmare болтой гэхгүй нөө нэг хар дарсан зүгт болоод диг байсан байгаа юм л да. Тэгээд дизайн спринт үгүй хар дарсан зүгт нь болохоор яг нэг ийм тойргоор эргэлдэйдэг. Одоо санаа гэдэг зүйлээс эхлээд ямар нэг юм айдиа за ингмэр байна одоо чат хийя эсвэл одоо нэг ийм веб хийя ийм платформ хийя тэр амар юм нүсэр санаач биш магадгүй тий. Тэгээд шууд ингээл баахан брейнсторм хурал нөгөө нэг юм яаж ажиж байгаа шууд л хөгжүүлэлт гэдэг рүү орчдөг. Өөрөлдөл хөгжүүлэлт гэдэг дотор нөгөө зөвхөн код юм шүү. Яг бүр бодтой дизайн тэгээд девелопмент хоёул орж байгаа шүү за. Билдинг гэсэн үг тий. Тэр л гоо шууд орчдөг. За одоо тэр бата дизайныг хий дорч код ин бич гэж шууд. Тэгэл үгүй нөгөө нэг бүр сүулдэ ингэ амар хурал болоод залхсандаа баг ингээ сүулдэ гив ап хийгээд дедлайн толонгууд баг ингээ тушаа хөвчт юм байт. Тэгээ шууд нөгөө продакт нь девелопмент хийгээд ингээ дунд нь алдаа маддаг. Ахаад бүр шинэ өөрчлөлт гарангуй дахиад девелопмент руу буцсан штэ тий. За тэгээд лончин план явцсан лонч хийх хэрэгтэй болно. Тэгээ нээлттэй хийн л дээ. За нээлттэй хийчээд тэг хайчна. Ерөнхийдөө бол их хүмүүс хайчдаг. Хэрэглэгчээсээ ер нь бол ингээд суралцж байгаа хэсэг нэг айгүй эргэлзээтэй байд юм бэлээ. Би миний ярда ингээд захиалагчуд дээр очиад үзээд тахлаэр тэгвнгүүд за суралцъя гэж бодоход айгүй хожим суралцах байхгүй. Хамаг хөгжүүлэлт, нээлт, мэлт, маркетинг, сейлс, баахан юм явж хэрэглэгчдэр очих нэг үгтгэн ойлгомжгүй байх, энэ болохгүй байх. Оо энийг дими хөгжүүлж, энийг одоо өөрчлөл яваарай. Ер нь тийгч ярэ, ярихгүй. Ер нь бол ингээд бараг халгаад энийг оролдохгүй. Тэгээд өчдөг багтлаа гэж боддоо. Тэгээд ингээд дахиад санаагаад ингээд нэг юм тойргоор эргэлдэдэг багтхгүй. Тэнгүүд бид нар чинь энэгээр яваад тахлаар амар их цаг, мөнгө, цаг гэдэг чинь өөрөө мөнгө шүү дээ, тий. Ингээд үр дими үрдэг, дими үрэх магадлал маш өндөртэй байдаг гэсэн үг л дээ. Эрсдэл маш өндрөөр ингээд яваад. За тэгэнгүүт л энэ дизайн спринт чинь энийг шийдье гэдэг гараад ирсэн байхгүй. Тэгээ 2016 онд түрүүн хэлсэн юм. Jake Knapp гэдэг энэ нөхөр Google Ventures-т ажиллаж байхдаа ингээл бас л баахан хурал цог брейнсторм ингээл ахлал хийдэг юм байна л та. Тэгэнгүүт нэг
инженерийн асуусан хөш чек нэ чи яг ингэж хурл оо брейнсторм явуулах воркшоп явуулах нь яг зөв гэж яаж мэдэж байгаа гэсэн чинь манай хүн тэр цагаас хойш нөгөө нэг дизайн thinking гэдэг философиэр суйлаад дизайн thinking гэдэг чинь болохоор илүү нөгөө нэг философи талтай байхгүй бүр тодорхой ийм процесс биш гэхдээ яг ерөнхийдөө бол ийм алхамуудыг хийх ёстой гэх тэр алхамууд дотор ингээд амар олон өөр юм арга технологиуд ингээд байдаг. Тэгээд design thinking бүр ингээд амар wide тийм зүйл оо философи тал руугаа тий. А тэгсэн чинь sprint болохоор энийг ер нь богиносгож болноо, илүү efficient болгож болноо. Бүр хоолны жор шиг болгож болноо гэд нөхөр 100 гаруй sprint хийснийхаа дараа ингээд нам болоо гаргацсан. Тэгээд ерөөсөө тэр нь шийдлийн. Тэр санаа гэдэг stage-сээ хөгжүүлт мөгжүүлт гэж шууд явахгүй. Design development хийхээс өмнө шууд суралцъя. 5 хоногийн дотор. Ерөнхийдөө 5 ийм процессыг дагаад те гээ гарч исэн. Тэгээд дараа нь Design Sprint 2.0 гээд энэ чинь 4 өдөр болсон. Тэгээд одоо бид нэр байнгал Design Sprint-ийг ингээд хийж өгдөг. Тэгээд гол юм нь болохоор ингээд 4 өдөр нь болохоор санаа суралцах, өөрөөр санаагаа шууд туршиж болох үз төрүний төмөрийг ярьдэг prototype-ийг болгож аваад хэрэглэгчдэрийн шууд авчиж бодтой хэрэглэгчдэрийн суралцаад тэгээд давтаж ахин дахин суралцаад антил бид нар нэг дотооддоо амар ихтэй болоод хэрэглэгч амар сайн ойлгоод яг юу их юм мэдчихээ тэгэл хөөд нэг л удаа шууд кодо хийгээл тэгэд амар ихтэй гоё лонч хийя гэдэг ерөхий санаа тийм ээ. За тэгээд ямар 4 өдрийн хэрэг ерөхид бол нэг ийм 4 өдөр maps sketch ихний өдөр тийм ээ. 2 дахь өдөр нь decide storyboard 3 дахь нь prototype нэг өдөрт хийгээд дөрөвт нь user testing хийж чам. 5 хэрэглэгчээр user test хийж чам. За тэгээд дэлгэрүүлж харах юм бол ингээд дотроо болсон чи амар олон процесстэй. Ингээд тэгээд ингээд тэгэхтэй тэгээд ингээд тэгээд энэ чи нөгөө нэг амар олон давтаж хийж ягаад гарууд яг ингээд процесс болгоцсон байгаа болохоор энийг бид нэр ингээд бас өөрсдийнхөө худлаа ингээд зарим нь алгасах гэж малгах гэж үзсэн л тэгтээ болохгүй. Яалтчвал ингээд учиртай байгаа тохгүй. Тэгэл бид нар ч одоо энийгээр ингээд маш олон ингээд яваад ингээд спринт хийгээлээдэг. Эхний 2 өдөр нь воркшоп буюу нөгөө нэг захиалагч байна уу танаа төслийн багийнхан байна уу тэр бага яг багаараа бүр хамт битүү одоо төвлөрөх өдөр ерөөсөө фул офлайн гар утсмарцаа салгаж байгаа да. Тэгээ төвлөрдөг ба таа. Тэгээд за би одоо энэ дээр бүгдийн нэрийг ингээд ярихгүй ерөөхдөө таад харж байгаа байлгүй. Expert interview ингэчүүлээсэн ингээд яг нөгөө нэг stick note mode voting.mod та амар их нөхөрлж ажиллах хэрэг гардаг. Битүү төвлөрдөг. Тэгээд за манайх бол ингээд захиалгын болохоор ер нь бол шууд 3-р 4-рс манайх шууд дангаараа авч явчихгүй юм. Тэгэл тий тэгчдэг. Тэгээ ерөөхдөө бол ингээд sprint-ийн үр дүнд нь тэгэнгүүт яаж юм хэлэхээр үгүй спринт ингээд орцсон болохоор ингээд 3-аас 7 хүн л оролцох хэвээр. За тэр нь болохоор бас юм юу вэ? Зүгээр нэг хүмүүс байж болохгүй. Аль болох зөв бага бүрдүүлэх хэрэгтэй 3-аас 7 хүн гэдэгт нь ямар одоо багийг бүрдүүлэх хэрэгтэй вэ гэхэлэр тэр шийдэх гээд байгаа асуудлаа амар сайн мэдэрдэг хүнтэй. Хэрэглэгчийнхээ өмнөөс нөгөө нэг empathize хийж ойлгодог хүн. Хүмүүс байх хэрэгтэй гэсэн үг тийм. Тэгээд илүү diverse байх хэрэгтэй. Тал талын developer юм уу, designer юм уу, sales юм уу, marketing юм уу, тэгээд head of management юм уу тийм. Тэдэр нь байх хэрэгтэй. За тэгээд нэг decider заавал байх хэрэгтэй. Decider буюу шийдвэр гаргагч хүн. Тэр шийдвэр гаргагч чинь ерөөс яг шийдвэр гаргагч байх хэвээр. Эцсийн байдлаар би энэ шийдлэр тестлэмээр байна гэд шууд шийддэг хүн гэсэн үг. Тэгээд шийдвэр гаргагч дээр болохоор за би түрүүн дараа нь дахиад ярина. За нэг Sprint Master гэдэг нь энэ нэг процессыг мэддэг хүн байх хэрэгтэй. Энэ спринтийн процессыг ингээд энэ юм очтой, энэ процесс болгоноор ингэж бага хавдэрдэж авч явна гэд. Тэгэхгүй бол яг ингээд хүл толгоно алдахгүй юм болчдаг. Ингээд яг facilitate хийж байгаа хүн ер нь бол цэвэрлэл facilitate буюу одоо хурлын дарга юм да. Тэрийг хийгээл явал амар гоё болно. Тэгээ одоо бүр ер нь яхав. За тэгээд prototype designer гэд байж болно, байхгүй ч гэж болно. Байвал уул нь дизайнер маань өөрөө яг ингээ прототайп дээр яг ойлгоно гэсэн суугаад амар сайн. Тэгээд 2 өдөр воркшоп хийн офлайн байх ёстой. Эсвэл ремоут бас байж болно. Эсвэл бид нараас ремоут хийж үзсэн амар гоё юм лээ. За тэгээд гол нь үр дүнд нь энийг таа дарчлаа тий. Хий тойрч ингээл яриад зунгаарлалтаа тахгүй болчихоо. 100% төвлөрөөд багаараа нэг ойлголт болчихоо.
багаараа нэг ойлголттой болоогүй л гэдэм билээ энэ нэг хүмүүс чинь. Бид нар ингээд захиалагч дээр очихлаар ингээд хүүши бид нар чи ингэж төвлөрдөг юм уу? Аа чи ингэж яриад исэн юм уу? Тэ дээр энэ төргээ тэр мэрийг бүр ойлгоод аа манай бүтээгдэхүүн чи ингэж ажилтдаг байсан юм шүү дээ энэ төр гэж юм гэдэм билээ. Юурээсээ ядаж ингэж багаараа нөгөө юу утас девайсуудаа хааж агаад 2 өдөр бүтэн төвлөрдөг юм билээ шүү нэг продакт дээр. За тэгэн гут нөгөө нэг бас чиний санаа миний санаа гэдэг ингээл нэм цунгаарлтаж яриад байх ингээд нэг санаага ингээд бүр презентац хийгээл ингээл амар тайлбарлал ингээл за миний санаа болж та ийм гоё гэл ингээд байх ямар ч шаардлагагүй бол зүгээр ингээд vote өгөөл санал өгөө шийднэ тэгэн гут тэгээд дэрэс нь нөгөө нэг бас ядаад байх юм байхгүй энэ хүн decider а гэдэг нөгөө нэг яг дарга оруулаад ирэх хэрэгтэй байхгүй тэр хүн ингээд ёо би энэ гис шүү сонгох хэрэгтэй тэр өдрөө тэ за тэгээд бодтой хэрэглэгчээр туршуулна игээд дараг буруу сонгосон зөв сонгосон гэх ахаа маргах шаардлага байхгүй хэрэглэгчдэр очисон чинь ингэж байна тэгээ дуусаа яриа байхгүй байхгүй аа энэ дээр тэгээд user centered design байх ёстой гэдэг дээр at least тайд маань саналиг байгаа байлгүй дээ UX UI designer тийм тэгэхээр ерөөсөө хамгийн одоо ерөөсөө бид нар ямар ч одоо дизайн хийсэн байлаа гэхэд тэрийг нэг дизайн гэдэг чинь ерөөсөө нэг юм урлаг уран сайхан ингээд зүгээр өөрийгөө илэрхийлэх ч гэдэг юм артворк арай биш илүү ажиллагаа штэ how it works штэ нөгөө нэг job сайхан хэлснээр тэ тэгэхээр чин тэрийг хэрэглэх хэрэглэгч нь илүү чухал тэр хэрэглэгчийн асуудлыг бид нар шийдэх гэж ямар нэгэн дизайн хийж байгаа гэсэн үг тэгэхээр хэрэглэгчдэр очиод ажиллаж байвал ядаж ажиллах хэрэгтэй гэсэн үг хэвгүй тэгэхээр харагдах байдал нь дараа нь хоёрдугаарт нь гэсэн үг тэгээ миний бодлоор нөгөө нэг UI гэдэг нь бүр UX дотроо агуулагддаг тийм зүйл гэж би ойлгодог. Тэгэхээр хэрэглэгч бол ерөөсөө л яг бүх юмний дэнсийг одоо нэг тасалдаг хүн гэж ойлгох хэрэгтэй. За тэгээ бод хэрэглэгчээрээ туршуулчих юм чинь амар хурдтай шууд суралцчих жоохгүй юу юм тэр сериосны нөгөө нэг ботн пиксел өнгө сүүдрээ амар бодготоо биш код мод бичгтэй биш шууд нөгөө прототайп яг л хэрэглэгчээр авчих. За тэгээ тийм болохоор ингээд дими цаг бүрхээсээ шууд сэргэлчих жоохгүй. Тэгээд тэгээд ер нь бүгд нэгэд манай хэрэглэгч нэг иймэрхүү менталититэй, иймэрхүү user experienceтэй байна гэдгийг нэгцэн яд ойлголт болоод очив. Тэгчгээр ингээд дарагцсан дараа нь мархаа олчих. Аа тий тээ. За гэц яах вэ гэдэрэг те багаараа ингээд нэгцэн нэг ойлголт олчих аим гоё. За тэгээд ер нь бол одоо бараг л заавал олчихлоо л доо. Ингээд хоёр удаагийн давталт at least ер нь явуулчих зүгээр. Хоёр удаа спринт явуулчих. Нэг спринт 4 өдөр явлаа. Хоёр дахь спринт нь 3 өдөр явчих болж байгаа хэвгүй. А 2 өдөр ч явж магадгүй гэсэн үг. Яа тэгэхээр нэгдхийнхээ үр дүн дээр суурлаад хоёр дахь хийж байгаа болохоор хоёр дахь талаараа ямар бага хугацаа илүү зарт. Илүү бага хугацаа зарцуулна. Тэгээ ерөнхийдөө юм болчихдээ тий. За тэгээд тий. Дизайн спринт 2.0 ерөөсөл гол шийдэт байгаа юм. Яг санаа гэдгээс суралцъя. Idea learn гэдээ явъя. Should build гэж бити яарад дээ гэсэн үг. Тэгээ хэрэглэгч чинь хамгийн гол одоо инслэгч шүү гэдэг. За тэгээ бид нар энэ нэр жишээ нь за Mobicom app бид нар хийсэн. Нөгөө спринт нэг дээрх прототайпын харагдах байдал нэг иймэрхүү байж байгаа байхгүй. Тэ энэ дээр ерөөсөө бид нар тийм гоё юм хийгээг. Тэ за яах вэ гэд энэ чинь нөгөө нэг багийн дундаас шигшижжил нэг юм аа за ийм байна гэдэг. За спринт 2 дээр ийм болоод тэгээд final design л орж байгаа байхгүй. Тэгээд бид нар бүр анх нөгөө нэг дизайн хийчих та нөгөө нэг бүр прототайп хэсэг дээр бүр файнал дизайныг шууд хийх гэдэг гэсэн л та тийм гот бүр амар юм бол гэсэн. Тэгтээ тийх хэрэггүй яг юу сурал ямар асуудлыг тестлэх чаа гэдэг амар сайн бодох хэрэгтэй. За би за юу point энэ жишээ. Бид нар бас ингээл спринт 1, спринт 2 нь юм болсон. За файнал дизайн юм боллоо гэж. Мэдээж файнал дээр бүх хууц муца бүгдийг авч үзэн штэ. За Spring 1 2 дээр prototype дээр бол гол тестлэгч байгаа юм дээр л илүү фокус чиж тэрний л prototype-ийг хийн штэ. Тэ мэ? За. За нэг 50 гаруй юм шиг бид нар одоо сүүлд таймер яг тоогаалтцсан. Яг хит гэж явж тэр хэвцэл байгаа. Тэгэд энэ online sprint ингээд хийгээд юм гот бид нар ингээд яг анхаарах ёстой гэсэн хитэн чухал зүйл гаргаж ирсэн. 7 оны өмнөөс яг зөв асуудал дээр яг хийх гэж байгаа гэсэн нэгтл. Зөв асуудал гэдэг нь нэг төрний ярьсан чи. Асууд дизайн спринтер шийдэх гэж байгаа асуудал чинь хитрхи жижигхэн ойлгомжтой байж болохгүй. Болохгүй гэдэг сад нь бас хэрэггүй шүү дээ. Өөрөлдөл зүгээр л нэг юм одоо хэрвээ чи ингээд танилцуулга веб хийхэд UX нь ийм байдаг. Хэрэглэгч эхлээ хэрэглэгчийн нүдэнд ингэж дагуулад ийм стори өгүүлээд ингэж хийх нь гэдгийг амар сайн мэдээд байгаа бол заавал амар user testing хийх шаардлагагүй.
А эсвэл зүгээр тэр одоо танилцуулга веб дээр бол зөвхөн тэр текст агуулгууд дээр нь л тест хийх юм уу яах юм те. Их амар багаараа воркшоп хийх шаардлагагүй ч юм. За тийм. Аа тэгээд бас нөгөө нэг тийм түрүүн ярьсан бүх нөгөө нэг одоо нүсэр платформынхаа тэр чигт нь ингээл амар базаал ингээл хийх гээд байхтай биш. Яг ямар хүрээний ял асуудлыг нь тестлэх гэж байна вэ гэдгийг л амар зөв сонгож байна уу гэдэг л. Яа. Өөрөлд багаараа та хэд нэг юм дээр л эргэлцэж явах хэрэгтэй одоо. Нэг айдас байх хэрэгтэй тий. Аа тэгээ тэрэн лугаал яг төвлөрн тэгээ тэр чинь аль болох том байх хэрэгтэй. Аа гэхдээ бас том гэдэг дээр би бас амар бүгдийн л том гэлээсэн чинь бас ингээд зөв хуваах хэрэгтэй байдаг. Одоо ингээд хит нүсэр бүр платформ одоо Facebook байсан бол одоо ингээд хит хитээр нь спринтүүд хуваах байхгүй юм чи. Энийний спринт туста, энийний спринт туста гэд тий. За тэрийг амар зөв яана тий бэлдэн. За тэгээд тэрнийхээ дараа нь болохоор зөв багийг бүтэн цагаар наваг бол битий ихлүүл гэдэг юм баримтлах хэрэгтэй. Энэ яг өрөөсөө хатуу тий decider завгүй. А энд оролцох хэвээр нэг гол менежер нь завгүй ч гэдэг юм уу тий. Тэгснээ зүгээр завтайг нь оруулчих гэдэг чим ийм хандлагатай байж болохгүй шүү. Тэг яг л оролцуулмаар байгаа энэ нөхцөлтэй чи яг л холбоотой дараа нь дахиад яг маргах нөгөө нөхөр чинь яг оруулж ирэх хэрэгтэй байхгүй. Тэгээд багаа бүрдүүлчин. А тэгээ өрөөгөө бүклэн 2 бүтэн өдөр эсвэл 4 бүтэн өдөр ингээд өрөө чи атлист нэг 2 том самбартай байх хэвээр стик нөт тэр нөгөө нэг юм уу хангалттай авсан байх хэрэгтэй энэ гэд юм болж шүү. За. За тэгээд шийдвэр гаргахчийг заавал оролцуулна. За шийдвэр гаргахч одоо янз нэг юм хоёр янз байгаа даа. Нэг бол шийдвэр гаргахч маань жоохон мэдлэг дутуу гэх юм уу эсвэл тэр одоо нэг тэр шийдвэрийг гаргахтаа ингээд жоохон хэрэгэлцээтэй айцтай байдаг ч юм уу те. А тэр байсыг уулна ингээд өөрөөс нь ингээд аавд зүгээр штэ шийдвэр гаргах чинь жоохон тэр UX Max юм уу аль нь юу гэдгийг нэх мэдхгүй тэр талаар deep бодоогүй байвал а зүгээр харин тэрнээсээ өөр итгэж болох ямар шийдвэр гаргах чи та томилж болох уу гэж асууж масуугаад орлуулах хүн ихсээ яаж оруулаад тэгэд ямар ч исэн эцсийн байдлаар шийддэх хүн байж хэвчээ. Гэтэ энэ хүн чинь эцсийн байдлаар шийдэд байгаа биш зүгээр л юуг туршуулах вэ гэдгийг л эцсийн байдлаар шийдэж байгаа гэсэн үг шүү дээ. А хэрэглэгч бол яг тестэн дээр очиод за ингэнэ гэсэн. А тэгэд шийдвэр гаргах чи ингээд буруу шийдээд байх гэж бодъё л доо. Тэгэн гут юу гэсэн үг вэ гэхээр зүгээр илүү олон спринт хийж магадгүй л гэсэн үг бас. Одоо шийдвэр гаргах чи мэдлэг жоохон ингээд наяа манай энэ ойлгохгүй байна гэдрэг хэвгээр бас урагшаа яваа л гэж болно. Өөрөлд хоёрхан спринт хийх боломжтой байсан юм дээр мэдлэг дутуу хүмүүс гэх юм уу одоо UX-ийн туршлага жоохон багтаа хүмүүс хийвэл миний бодлоор хоёроос олон болоод явчихна гэсэн үг. Алдаас оролцоол явчихна гэсэн. Тэгэхээр тэгсэн чигсэн урагшаа явж байгаа нь чухал учраас хийх хэрэгтэй. За. Дөрөвт нь болохоор процесстэй итгэж аль болох дагах. Гэхдээ энэ нь бас хатуу хууль биш гэдэг санах гэдэг. Одоо процесстэй итгэж тэр процесс болгоныг нь аль болох ингээ ойлгох. Мэдээж ингээд эн чинь нэг спринт фасилитейт хийнэ гэдэг нь туршлагал шаарддаг л ажил байгаа юм л. Энэ ийм очиртай процесс юм байна. Гэт хийгээд авах тусам ойлгом. Гэхдээ ингээд заримдаа ингээд зүгээр багийн мүдэ мэдрээд жингэж штт энэ шал ойлгомжтой асуудал энэ дээр яриад энэ дээр мапин энэ төр гэдэг ярих шаардлагагүй илүү төвлөрөх юм энэ төр гэж жоохон тэрэн дээр жоохон мэдрэмжтэй хандах хэрэгтэй. Зарим за энэ хэрэггүй учраас энэ одоо энэ степийг энэ л алгасчих гэдэг ч юм уу. Тэгж хандах хэрэгтэй шүү тий. За баярлаа. Асуух асуулт хариулт байв. Сонирхолтой хэлтгээд байлаа баярлаа. Юу юзеруудэрээ тестлүүлдэг гэж тэгж штэ тий спринтийн резалтыг үр дүнгийн юзер болгон чи өөр байгаа штэ одоо миллениалс вэ джен зи вэ өөр одоо бэкграундтэй тий технологийн хувьд мэдрэмж нь өөр тэгэхээр ямар хүмүүсүүдийг оруулж байна яг зөв гоё асуулт нөгөө аливаа ямар ч бүтээгдэхүүн зорилттой хэрэглэгч гэдэг нэг хүмүүс байх хэвээр тий манай зорилттой хэрэглэгч гэдэг нэг юм тодорхойлсон юм байх хэвээр тий тэдэс хэдэн насны нэг тим хавцаа тиймэрхүү юм хийдэг мэддэг энэ төр гэдэг тий тэр л зорилттой хэрэглэгчээсээ random diverser нас хүсээр нь ч юм уу одоо янз бүрийн мэдлэгийн левелэр нь ч юм уу юм 5 хэрэглэгч сонгоод тэгээ тестлэхэд нөгөө prototype дээр байгаа нийт 100% асуудлууд чинь 80% нь л гараад ирчихнэ гэдэг. Тэгээд нөгөө ном дээр нэг юм хоёр линк байлаа. Ингээд энэ юм төврийн арга ингээд 5-ыг авах юм бол чи баг 80% accuracy-тэй ингээд
алдааг илрүүлж ин гэсэн үг. 12 хүн тестлэх юм бол бараг 100% төгсөн шүү гэдэм л. Тэгэл бид нэр 80%-ийн эхний спринт дээр 80% алдаагаа мэдэн гутлаа тэр 80%-аа засаад дахиад зассныхаа 80%-ийг нь мэдэх гээд хоёр дахь спринтэр явчихгүй. Тэг их мэдчлэн яах гэсэн үг. Тэгэд мэдээж бүр энэ дэр нэг юм байгууллагынх нь ингэ та энэ аппликейшн тестэлсэн гэсэн чи. Оо бид нэр дотооддоо тестэлсэн гэдэг дээ. Тэр ерөөс амар болохгүй гэж би боддог юм. Дотооддоо ихлэр чинь зорилтод хэрэглэгч нар чинь ерөөхдөө бараг л биш байх магадлал өндөр гэж бодож. Ялангуяа ямар нэгэн мэдээлэлтэй бас жоохон байстэй байгаа би компанийнхаа бүтээгдэхүүний хамаагүй муулахгүй юм чинь. За гоё байна гэдэг шийдэлч юм уу те. Эсвэл мэдлэг нь өөрөө амар одоо жоохон нэмэгдсэн байгаа учраас тэр чинь ингэдэг зүгээр мэдхгүй юм шиг үзэхгүйгээр за ингэчих юм байна гэ ойлгомжтой байж тэр гэдэг хурдлаа мэдээлэл үү гэж. Тэгэхээр яг хо дотоодоо юу тестлэх вэ гэхээр нөгөө оо юу баг илрүүлэх ч юм уу тий тэр мэрийг авалт тестлэх гэдэг шүү дээ. Ингээд код модон дээр яаж энэ ажиллахгүй нэ энэ болохгүй байна гэдэг юм. Яг хэрэглэгчийн тестэн дээр бол бүур хөндлөнгийн яг тэр зорилттой 5% бүр ингээд бүх хэрэглэгчийнхаа рандом сонгосон 5 хэрэглэгч авчирал яг one on one interview хийж тестлэн. Нэг нэгээр нь тэгээ нэг нэгээр нь интервью хийж тестэлж байхдаа нөгөө гар утсан дээр нь интеракт хийж байгаа нь болон өөрийнх нь царайг нь нөгөө нэг спринтийн воркшоп өрөөлөг ба лайв эсвэл видео колор цацаад тэднэр нь тэнцэнэ харж байхдаа ингээд нөт хийгээс өн. Ягаад гэвэл хамт суугаад нөт хийчих юм бол нөгөө хүн чинь сандарч най чинь сандарсантай болоод буруу фидбек өгч ин дэ. За тэгээ спринтийн юзер тестинг хийхдээ им юм энэ анхаараа гэсэн бас амар их ба. За дараагийн асуулт. Хай. За 5 үнээр тестлүүлдэг гэдэг яаж шүү дээ. Тэгсэн чинь 5 үнээр тестлүүлсэн чинь ерөөсөө хүсэж байгаагүй ч юм уу. Ойлгомжтой наадах чи ойлгомжтой шүү дээ гэсэн юм дээр ингээл буруу байгаал. Бүр тавуулаа ингээл нураал. Тэгсэн чинь нөгөө дизайн амар гоё бүгд тэ аюу гоё гэдэг. Яг тэр үед юу нь яаж хийддэг вэ? Хизээ яг өөрийнхөө гатыг дөрөөгээд одоо яг өөрийнхөө гатыг дагаад хизээ яг тэр 5 үнийг сонсгоо. Гоё эсвэл. Би бас тэгж бодчихсон л дээ. Одоо ингээд одоо Монголын хэрэглэгчдийн user experience ямар төвшөнд байна вэ гэдгээс ингээл хамаарч байгаа шүү дээ. Ингээд одоо Америкийн хэрэглэгчийн user experience өндөр байж магадгүй. Яг тэгэхээр хэрэглээ гиснээсээ болж шүү дээ. Айгүй олон аппликейшн хэрэглэж ян зүрээр нь торшиж гин дижитал ертөндтэй их ойрхон байдаг хүмүүс энэ төр гэх тээ. А Монголын зүгээр нэг одоо энгийн нэг хамгийн low level UX-тэй хэрэглэгч хэтэл нэг Facebook atlist хэрэглэж байгаа. Мэйл шалгаж байгаа мөг юм уу бөөмэд. Тэгээд Android iOS-ээр хэрэглэж байгаа аль experienceтэй байгаад байгаа шүү дээ. Тэ? Гар утсан дээр лаа заа тэгээд browser дээр notebook-ын дээр ингээм юм ажиллаж. Тэгмүүд би бас бодчихлээсэн л да. Ийм л ингээд нэгэнт ингээд хэрэглэгч маань ингээд болохгүй юм шиг яах вэ? Яг энэ асуулт дээр. Гэхдээ ингээд бид нэр ингээд шинэ user experience-ийг яалтчгүй ингээд танилцуулж ойлгуулах хэрэгцээ гардаг. Одоо ингээд цоо шин өмнө нь тэр хүн team юм хэрэглэж үзээгүй. Одоо жишээлбэл нэг өмнө нь огт онлайнаар зээл авч үзээгүй. Wallet хэрглэж үзээгүй ч гэдэг юм тий. Тийм байхад анхны wallet, анхны та ингэж онлайнаар ингээл зээл авч болно шүү дээ гэдгийг ойлгуулах чинь хамгийн том челленж. Тэгээд анхны тэр хүний тэр app одоо платформ тгийж ойлгуулснаас хойш тэр хүн тэр ойлгосон хүн болгонд нь яг team experience суучж байгаа. Тэгэнгუთ дараагийн хүн нь дараагийн нэг өөр нэг application гарч ирээд тэр нэг Монголд анх гарснаас нь шал өөрөөр хийчихэнгүүт энэ нөгөө хүн чинь өө юу вэ бист ойлгохгүй байх ингээл сууж байгаа байхгүй. За тийм. Тэгээд би өөртөө гэж хэлсэн юм. Шинэ experience гараад ирвэл ахаал user testing дээр юу анхаарах хэрэгтэй вэ гэхээр тэр шинэ experience-ээ чи зөвөр onboarding хийж ойлгуулж нөгөө зааж тий яг ингэж юмлого оруулж ирч чадж гинүү гэдэг л болж байгаа юм. Хөтлөж оруулж ир. Тэгээд тэр цоо шинэ юм чинь тийм ээ. Тэр шиш ямар ч заавар нөгөө нэг ингэж onboarding guide ингэж бүх юмнууд байх хэрэгтэй болчих. Илүү тэрэн дээрээ фокуслах хэрэгтэй болчих тийм ээ миний хувьд. Тэр байхгүйгээр зүгээр л заамаа хэрэглэх пад гэл тэр нэг ч үгүй хийж юу вэ гэл тийштэй. За тийм ээ. Энд ингээд нэг энэ жишээ чинь бид нар дээр байнга бас тохиолддог. Шинэ бид нар ингээд амар юм нүсэр Photoshop шиг ч юм уу програм хэрэглэх болгонд ингээд танилцуулгаад байдсан шүү дээ. Гайд явуулсан шүү дээ. А1 тийм ээ. Гэт тгээс сураад дараа нь бид нар ингээд хэрэглэдэг болдог. Тэрнтэй адилхан болж ин гэсэн. Тэгэхээр тэр талаа ил user testing хийх болох гэж байна. За гараа яасан тийм ээ. За бас юм аа. Зөв асуулт байхгүй бол. А энд нэг юм байна. Сайн
сайн нөгөө decider-ыг заавал оролцуул гэсэн нэг point үсэн шүү дээ. Тэгмээ decider гэдэг хүн нь одоо зөвхөн яг sprint-ийг явуулж гарсан сонголтыг сонгодог хүн үү эсвэл амар involved яваад өөрөө эхнээс нь оролцдог position уу? Яг ямархуу хэмжээнд байх хэвээр байна. At least ядаж оролцуулж явбал сайн. Гэхдээ бүтэн 4 өдөр оролцуулчихвал бүр сайн л байхгүй юу? Ер нь бол тийм. Одоо нөгөө хамгийн гол үргэн нөгөө нэг шийдүүлэх ёстой гэсэн үг шүү дээ, тийм. Яг ингээд юу тестлэхийг шийдүүлж байгаа. Тэгээд тестлээ дуусаад тестийн үр дүн гарсны дараа ингэчлээ одоо яах вэ? Одоо юу гэдэг юм, тийм. Бидний бодож ирсэн бүр суур ингээд нөгөө нэг одоо UX эсвэл бүр product-ийн core одоо бизнес модель нь норчлаа гэв нэ, тийм. Тэгвэл яах вэ гээл, тийм. Тэнгүүт ата захирал маань уулан зөвөр ойлгол ашгуудаа бид нар илүү ямар их хөрөнгө чаяа аягүй яама да тий эсвэл бид нар одоо илүү ихтгэлтэй урагшлах боллоо энэ талаа ингэж ачаа жоохон энийг нэг ихтэй тэр чат хөгжүүлэх гэсэн болий тэгж юмгээш яг ойлгож шийтгэх төгс өгөхгүй тэгэхээр яг уулан дотор нь ороод ихний 2 өдөр ядаж бүтэн байх за тэгж чаддгүй махад ядаж шийдвэр гаргалтын дээр ингээд нэг зөв цагт маань ингээд бүг хийгцэн орж ирэх хэрэгтэй гэсэн үгхгүй тийм байна. Эгөөтэй. Гэхдээ тэгэл харин тэгэл юмгууд одоо decider-ийн маань л decider тэр хүн өөрөө өөрийнхөө decider илүүтэйгээр яхаа бизнестэй илүү related эсвэл тухайн төслийг бүр ахалчаа гэсэн үг тэр хүн хариуцлага өөрөө дээр авч байгаа шүү. Тэгэхээр тэр хүн бол одоо тэр хүний л асуудал болчихвол гэж бодож байна. За за. За. Гүштэй ерөөсө байнгын хийгээдээ гэсэн үг ерөөсө биш. Багч би ерөөсө энийг орлого гоё эсвэл одоо нэг цоо шинээр ямар нэгэн бүтээгдэхүүн үүсгэе гаргаж байгаа бол нэг эсвэл цоо шин ямар нэгэн одоо фичер функц те нэмж байгаа бол те гэдэг ч юм. Эсвэл та хэд янз бүрийн одоо юу ап эсвэл юун дээр хөгжүүлэлтэн дээр ингээд таг гаццсан бол одоо те спринт их хэрэгтэй гэсэн. Тэгээ дундаа байгаа тэр чаленж чинь тэр нүүн хангалттай том байна уу гэдэг те. Бас зөв яг шийдэх тестлэх үүц зүйл байна уу гээл тэрийг шалгаад тэгээ тэр үед хийх хэрэггүй. Тэгээ тэр болгонд л at least ингээд 2-7 хоногийг аваад явах хэрэгтэй гэсэн үг л те. Бид нар яг ингээл 2 удаагийн спринт хийлээ. Тэгээд араас нь яг нөгөө 2 удаагийн спринт хийгээд тэнгуутлаа final design руу орчих гэхгүй юу. За ер нь бол ихтгэлтэй болчихчих гэсэн үг. Хоёр дахь спринтийн дараа бидний application product-ийн маань UX талаасаа, хэрэглэгч ойлгох талаасаа яг ийм юмнуудыг хэл анхаарах, энэ дээр нь сайжруулах, ингэх хэрэгтэй тех хэрэгтэй байна гэдээ бүгд суралцсан байдаг. Тэрэн дээрээ суралцал манай энэ бол манай skateboard. Skateboard гэдэг хэлтийг мэдчихэе. Skateboard юм байна гэж ойлгоод тэгээд final design руу ороод design system-ээ бэлдээд бүгдийг ингэ хийгээд тэгээд дараа нь development руу ороод шууд launch хийчих гэсэн үг. А гэхдээ sprint 2 дээрээс бас л биш байна гэвэл дахиад мэдээч хийж бас бодчих. Тийм баха. За тэгээд анхаарал тавьсан та бүхэндээ маш их баярлалаа.